Сайн байцгаана уу үзэгчдээ. Амралтынхаа өдрийг аялахдаа сайхан өнгөрүүлж байна уу? Та бүгдийн амар чөлөө цаг зориулсан бэлтгэл өргөдөг 1 минут. Өдрийн өнөөдрийн дугаар ихэвчлэн бэлэн боллоо. Өнөөдрийн дугаарт геологийн төв лаборатори үүсэж өгсөний 55 жилийн өмнө тохиолдлоо. Залуучууд маань сая төрийн төлөө өрсөлдөхөр студид ирсэн байна. Ингээд залуучуудаа танилцъя. Геологийн лабораторийн техникч Батэрхэн. Геологийн төв лабораторийн техникч Инх Тодох. Геологийн төв лабораторийн цөмийн физик инженер Дулам Сөрөө. Геологийн төв лабораторийн инженер Анх Баяр. Геологийн төв лабораторийн баяжуулалтын инженер Инх Цул. Геологийн төв лабораторийн химийн инженер Туваа Сөрөн. Геологийн төв лабораторийн нэгтлэн бодлогч Инх Цэцэг. Геологийн төв лабораторийн химийн инженер Бямт Дорч. Геологийн төв лабораторийн химийн инженер Оюун Баяр. Геологийн төв лабораторийн инженер Наран Гэрэл. Өнөөдрийн дугаарт геологийн төв лабораторийн залуучууд маань сая төрийн төлөө өрсөлдөхөөр ирсэн байна. Дотроо бол бас олон алб гэж байдаг байх л да, тийм ээ. Инженер гэхээр илүү хүүл гэдэг байх шиг юм тийм ээ. Химийнхэн арай олноор ирсэн юм шиг байна, тийм ээ. Таны хувьд нэгтлэн бодогч. Үгүй, баяжуулалтын инженер. Баяжуулалтын инженер. Газархан тэнд дэр хин ч ойлгодог шиг байна уу? Үгүй. Үгүй юу. За, Монгол улсад геологийн 55 жил юм ба шүү, тийм ээ. Геологийн лаборатори гэхээр одоо нэг өнөөг бидний байнга яриад байдаг зүйлийг шинжилдэг лаборатори. Манай лаборатори нь болохоор эрдэсний түүхийн шинжилгээ, байгалийн судалгаа шинжилгээ, амуу стандартчлан загвар үйлдвэрлэдэг итгэмжлэгдсэн лаборатори бүгд байгаа. Тэгэхээр ямар нэгэн шинжилгээ судалгаа хийхээр л гадны улс руу явуулаад байдаг шүү дээ. Монгол улсын хувьд танай одоо яг салбарт тийм тохиолдол байдаг гэдэгшээ явуулж шинжилүүлдэг. Манайд бол яг бусад байгууллагууд гэж байдаг л хаалта. Гэхдээ манайд бол ихэнх нь судалгаа шинжилгээ хийдэг. Бүрэн боломж боломжтой. Манайх бол бүгдийн судлах чадвартай шинэ технологид хөрөмжлөгдөв. Суурилсан байгаа. За. Тэгэхээр өнөөдөр бол сая төгрөг авах гээд ороод ирсэн байгаа шүү дээ, тийм ээ. Сая төгрөг авах боломж хэр байгаа бол? Ер нь боломж байгаа. Сайн билдсэн. Сайн билдсэн. Төгрөг авал төлөвлөгөө байна уу? Дага ээжтэй зориулна гэж. Ээжтэй зориулна. Бүгднийг 100%. За. Тэгэхээр ээжтэй сая төгрөгийг авах юм бол зориулна гэж, тийм ээ. Бусад оролцогчдын хувьд бол янз бүр л байгаа. Зарим нь бол зүгээр нэг ороод гарыг гэсэн тийм бодолтой хүмүүс бас байдаг л да, тийм ээ. Таны хувьд сая төгрөг авал юу их төлөвлөгөөтэй вэ? Гэр бүлтэй зориулна да. Их нэртэй юу? Аа, нэртэй ээж төлөвлөл. Хин 60 40 юу 50 50? Аа, нэг 60 40 тэй авах бол. Аль нь 60 хувьд? Аа, гэр Тэгэхгүй маш их багддаг байна. За, залуучууд амжилт хүсье. 1 минут 1 сая нэвтрүүлэг 10 даалгавар гүйцэтгэж, сая төгрөний төлөө тоглох хэрэгтэй болно. Хамгийн ихний даалгавар танилцъя. 10 оролцогч энгийн даалгавар гүйцэтгэж, үе бүрээс даалгавраа гүйцэтгэж чадаагүй нэг оролцогч хасагдах журмаар тоглоно. Зөвхөн нэг оролцогч л сая тоглох хэрэгтэй болно. Кококоза. Ирвэр амьдсаа. 1 минут 1 сая нэвтрүүлгийн хамгийн ихний даалгавар 10 оролцогч маань 3 харандаг шилэн аяганд оролцож чадсан тохиолдолд нэвтрүүлгийг үргэлжлүүлэх боломжтой. 3 харандаг л яаж ойлгож болно л доо, тийм ээ? Валруултаа тавиул нөгөө талаар нь ойлгож болно. Техник бол нэг эргэл шууд ингэж очих нь л гэж тооцоолж эргүүлэх хэрэгтэй. Та энэхүү даалгаврыг бэлдэж үзсэн үү? Бэлдэж үзсэн. Боломжгүй стакан бол байгаа, харандаа бол байгаа бах, тийм ээ? Хэр ачаалттай үйлдэл таны ажил? Ер нь ал ачаалт үед ачаалгүй. Гайгүй, ер нь бас их ачаалттай л ажилладаг. Ачаалттай л ажилладаг, тийм ээ. 55 жил болж байна шүү. Таны хувьд хэд хичээлд ажиллаж байна? Сургуулаа төгсөөд одоо хагас жил. Хагас жил ажиллаж байна. За, тэгэхээр энэ жил төгсөөд? Тийм, энэ жил төгсөөд. Юу азтай юм? Эсвэл тийм чадвартай юм уу? Тэгэхээр төгсөөд ажлын байр бэлэн байсан уу? Ти ерөөхдөө ирээд шалгуулаад. Тийм, тэгээд үзээд орсон. Бадлаг бол хийж лээсэн байх та. Тийм ээ. Тэгэхээр хүмүүсийн нэг жоохон буруу ойлголттой байдаг л да. Хамгийн сүүлд ярьслага өчхөр нэг хасагдах гээд байдаг нэг тохиолдол. Таны хувьд бол үгүй л дээ, үгүйсгэн. Үгүй, тийм байх гэж байна. Сая төгөр авал юу их юм? Сая төгөр авах юм бол гэр бүл дээ, аав ээжтэй. Аав ээжтэй, өөртөө ерөөсөө зарцуулахгүй. Зарцуулна, авах хэмжээгээр. За, за. Залуучууд амжилт хүсье. 9 оролцогч боломжтой, 1 оролцогч үлдэжтэй шалгараас орохстой. 3 2 1 Баярлалаа. Залуучуудаа дэмжиж байгаа стаар уран майрги 3 харандаг шилэн аяганд төрүүлж оруулсан 3 оролцогч нэвтрүүлгийг үргэлжлүүлэх боломжтой. Бямт Дорч 2 харандаг оруулсан байна. Одоо 1 харандаг оруулснаар хамгийн ихэнд нэвтрүүлгийг үргэлжлүүлэх эрх зах боломжтой. Наран Гэрлий 2 харандаа орсон. Оюун Баяр 2 харандаг оруулсан.
Өргийн анх хоёр хамгийн ихэнх даалгаврыг гүйцэтгсэн Бямбалд орж нэвтрүүлгийг өөрчлөх боломжтой боллоо. Өнөөдрийн дугаартаа 7 залуу 6 залуу 4 бүсгүй оролцож байна. Инх тогтох нэвтрүүлгийг өөрчлөх боломжтой болсон Нарангэр Баяр Өргийн. Баяр Өргийн инх тогтох 3 оролцсон 3 бүсгүй 2 залуу хүлээ. Инх зулын үед тараахан харандаа оруулаагүй байна. Инх цэцэг бас оруулаагүй ч гэсэн боломж бол бий. За Баяр Өргийн Тэрсэн 3 харандаа амжилттай оруулж нэлээд болсон Баяр Өргийн Оюун Баяр 3 харандаа нэг эргээд очно гэж хэлбэрхэн орох боломжтой Баяр Өргийн Туван сүрэн нэвтрүүлгийг үргэлжлүүлэх боломжтой болсон. За 2 харандаа орсон ийцэлхийн гэхдээ унах магадлал бас байна. Эвгүй ойлгох юм бол 2 харандаа маань бас унах магадлалтай харагдаад байна. За орсон. Одоо сүүлийн харандаа гоочны суудраа суулгах боломжтой болно. За энх суулийн эхний харандаа орсон. За Баяр Өргийн. Хэрэгсэн. Хоёлаа түрүү юу юу гэдэжлээ. Юусэн авахгүй. Юусэн авахгүй. Энд уур хөрмөр байдэн шүү дээ тийм ээ. Билжихт бол гайгүй байсан уу? Та яаж ойлгоод байна? Ингээд үү? Гүр ингэж очсон гэж тооцоолвол яаж? Билжихт уг нь амар л болоод байсан. Хамгийн ихэнх тасарчсан нь энэний төрөл байгаач. Тэгээ зүгээр ээ. Үгүй зүгээр ээ. Сайн дүр бол хэрэггүй. Тэгээ түүх юм ялаг ялах байж шүү дээ. Тэгвэл хамгийн их нь яхара та гэдэг юм. Тийм үүсээ орчихгүй л юм. Хүнийг ч ихс тоор. Нийлж байгаа заа. За орчлоо орчлоо. 3 болчихлоо. Бидний та хамтран ажиллаж байгаа тусцсан гутал цонхны салон сайхан явахыг эхлээл гутлнаасаа. Эсвэл Монголд ганцхан заврын гутлыг өмт тусчнаар хийх боломжтой юм уу? Сидний зөвхөн 4-р байранд уртлын 28 дахь байранд байгаа. Зүйлээрээ. За тэгээд бас 55 жилийн аян баяр болж байгаа учраас хамт бол ер нь хідэн ажилтнтай юм байна. 180 гаруй ажилчин албаагч байгаа. А тэгээд энэ цашааг ашиглаад нийт байгууллагын хамт олонд 55 жилийн баярын мэндийг хүргэе. За их зургийн зүгээс аян баярын мэндийг хүргэж танд баярлалаа. Үдшийн содроо их сухаарсан үдсэн 9 оролцогч үргэлжлүүлэн сайн төрний төлөө тоглох боломжтой. Дараагийн даалгавар яа даалгавар байхыг одоо үл сонирхай. Оролцогч тосгор 8 ширхэг болтыг дээр дээр нь давхарлан тогтооно. Хоцорсон нэг оролцогч хасагдана. Нэг оролцогч үзэгчийн суул руу энэ салны ардаас очих ёстой. Тэгэхээр ямар даалгавар гүйцэтгэхээ гээд болт гээд танилцуулсан байгаа тийм ээ. За яг энэ цэцгэр рүү ирэхээр ойртоод байна. За очихгүй зүгээр. Их нартэй байна. А за ер нь амьдрал боломжийн байна уу? Ер нь болохгүй байна уу? Боломжийн байна. Боломжийн байна. Ер нь амьдралыг ямар талаас нь хардаг вэ та? Алилах сайн талаас нь бол. Сайхан гэгээтэй талаас нь л харах хэрэгтэй шүү дээ. Ер нь хүн гэдэг сэтгэлийн амьтан гэдэг их их учиртай юм шүү дээ. Сайн сайхан зүйлийг бодож идэг дотроо дандаа хийж яадаг хүмүүст гаргаж хийж явах юм бол тэр сайн сайхан зүйл өөрт нь ир очтой юм шиг л санагдаад байна. Тийм. Тийм байх аа. Нэр юу? За хүүхэд байна уу? Бага. Ямар хүн болгоё гэж бодож байна та? Боловсралтай хүн болгоно. Хүн болгоно л хүүхдүүдэд боловсралтай хүн болгоё гэж боддог л та. Ер нь ямар чиглэлийн ямар гэдэг нь бол одоохоор бол жижигхэн болохоор мэдэхгүй байна уу төлөвлөгөө байх юм. Одоо жижигхэн бол өөрийнхөө сонирхол. Гид гараад ирсэн. Төлөвлөгөөтэй байсан уу? Төлөвлөгөө байсан. Гинтийн билег одоо өрөөд ирсэн гэж чинь тийм ээ. За бүхэн жоохон байгаа юм чи мэдээж яриг бол сайтгаар хэрэгтэй байгаа. Та 8 болтыг л дээр дээр нь давхарлаад ерөөсөө сахнасаа салгаж болохгүй. Хуруугаар ерөөсөө болтонд хөрөхгүйгээр л дээр дээр нь давхарлаад чадсан тохиолдолд сайт өрний төлөө үргэлжлүүлэн тоглох боломжтой болно. Нуураасан тохиолдолд бүх болтнуудаа ахаад сахундаа хийгээд үргэлжлүүлэх боломж бол биш тийм ээ. Инх цэцэг таяр тунж үлдээд инх цэцэг тавих гэдэг жоохон ширээг нэг хөдөлгөж болно тийм ээ. Хүнд анзаарахдахгүйгээр хитргийн шударга хохирох тал байдсан юм шиг л шүү. Та юу гэдэг вэ? Шударгаар л. Юу хэлэгчгэл бай. За залуучуудаа амжилт төсөө. 9 оролцогчийн 8 нь үргэлжлүүлэн тоглох боломжтой орон нэг оролцогч үлдсэн содроос авах хэрэгтэй. 3
ажил төсөөрөө залуучуудаа 6 залуу 4 бүсгүй орсноос 1 бүсгүй үзэгчийн суул руу сууж үргэлжлүүлэн 6 залуу 3 бүсгүй даалгарыг гүйцэтгэж байна. 8 болтыг дээр дээр нь давхарлаж 3 секундын хугацаанд нороогагүй тохиолдолд сая төгрөний төлөө үргэлжлүүлэн тоглох болно. Наран гэрлийн 8 дахь болт амжилтад тавигдсан сүйч Бат эрдэнэ 8 болт тавигдсан байна. За 1 2 3 Наран гэрл баяр үргийн 1 2 3 Бат эрдэнэ баяр үргийн 2 3 баяр үргийн их тавтах нэвтрүүлгийн үргэлжлүүлэх боломжтой боллоо. 3 залуу хамгийн ихэнх даалгаврыг маш амжилттай гүйцэтгэсэн. Дулрынгийн 7 болт тавигдсан. 8 дахь болтыг тавих ёстой. За дулрынгийн 9 дахь болт. За 9 дахь болтоор нураалаа даалгаврыг дахин ихнээс нь гүйцэтгэв. Оюун баяр мөн нураасан даалгаврыг ихнээс нь гүйцэтгэв ёстой. 3 бүсгүй 3 залуу тунаж үлдсэн. Анх 2-ын 7 болт тавигдсан 8 дахь болт. За 8 дахь болт хазгаа тавигдсан учраас нурлаа. Хажуу талаас аваад хэрэглэх боломжтой. Хажуутлын ширээнээс авах боломжтой. Оюун баярын 8 болт тавигдсан байна. 9 дахь болт 1. За тоолохоос өмнө нурсан учраас даалгавар дахин их гүйцэтгэх ёстой. Яар сандралгүйгээр тогтоох хэрэгтэй. Оюун баярын 1 2 3 баяр үргээ оюун баяр нэвтрүүлгийн үргэлжлүүлэх боломжтой болсон. Энийхээ ширээг хөдөлгөлгүй ажилласаа хажуу талаас аваад хэрэглэх боломжтой учраас анхаарал боломжтой байгаарай. 9 дахь болт 1 2 3 баяр үргээ нэвтрүүлгийн үргэлжлүүлэх боломжтой болсон. За их зэсийн нураас учраас даалгавар дахин ихнээс нь гүйцэтгэх нь Бимторч 8 дахь болтоос нь сүүлийн 9 дахь болт. Анх 2 нураасан. За сүүлийн 9 дахь болт. Бимт орч. За амс тавиад байна. Нураачих гээд байгаа болтоо. Дуламсрын. За Да бим торч. 1 минут 1 цагийн нэвтрүүлгийн өнөөдрийн дугаарт геологийн төв лабораторийн 55 жилийн ойг тохиолдуулан залуучууд маань сая төрний төлөө тоглож байна. Геологийн төв лабораторийн сүмийн физикийн инженер Дуламсрын инженер анх 2 нэгтлэн зинх цэцэг. Зинх цэцэг 1 2 3 баяр үргээ их цэцэг нэвтрүүлгийн үргэлжлүүлэх боломжтой болсон. Анх 2-ын 9 дахь болт. 1 За харагдсалтай байна. Нураада дуламсрынгийн 9 дахь болт. 1 2 3 баяр үргээ. Бимторч 2 тунаж үлдсэн. Бимторчийн 9 дахь болт. За мөн нураасан. Анх 2-ын 5 дахь болт. Бимторч 5 болтыг тавьсан. Анх 2-ын 6 дахь болт тавигдлаа. 7 дахь болт тавигдсан байна. Бимторч нураас уучраас 50 тавих хэрэгтэй. Сүүлийн 9 дахь болт. Анх 2 9 дахь болт. Суглаад авснаар тоолно. За зүгээр байхад нь хатгаад хөдөлгөө хийчих. Даалгаврыг дахин ихнээс нь гүйцэтгэх нь. Тэгж хамаагүй тавивал бол нурн бимторч. Анх 2-ын 4 болт тавигдсан. 5 дахь болт. За анх 2-ын 9 болт. Сүүлийн болт. Зүгээр суглаад ав зүгээр. Суглаад ав. 1 2 3 баяр хүргэе. Яана ота. Энэ бол угаасаа худлаа ярьцлага авахар хасагддаг гэдэг бол худлаа авахгүй. Зүгээр үний юм биш. Гэхдээ та зүгээр өөрөө дотроо тэгээ бодчихж байгаа байхгүй тийм ээ. За би хамгийн сүүлд би ярьцлага өгдөө одоо миний ээлж боллоо гэж бодчих юм болоо тэгэл үнд нөгөөний сэтгэлийн амтаа гэж хэлээд байснаа да. Таны дотор бол би бол хамгийн сүүлд ярьцлага өгчлөө гэж бодогдоод байгаа байхгүй. Өмнө нь тэгж бодоагүй. Нэрээ бодсон.
болоод. Өөсөө би таны дотор орж чадахгүй ч гэсэн нүдий чи бол хараад мэдчихлээ. А тусчин гутал зөвхний 50% өнгөлтөө өөрчлөлт хийх юм бичиг. Бас гэр бүлийнхээ үндэс шүгж болно, өөрөө орч болно тийм ээ. Гэр бүлийнхээ үнд Монгол ганцхан зөврийн гутал өмсүүлье гэвэл тусчин зөрөөрөө мөсөд эдийн засгийн 4-р байр. Танд 55 жилийн өмнө баярын мэнд хүргэе. Амжилт хүсье. Ингээд Бендлогч маань үзэгчдийн суудлаараа сууж өргөжлөлн найрцагч сая төрний төлөө тоглоно. Дараагийн даалгавар ямар даалгавар ахыг одоо хэлсэн юм. Амжилт хүсье. 10 оролцогч энгийн даалгавар гүйцэтгэв. Үе бүрээс даалгавраа гүйцэтгэж чадаагүй нэг оролцогч хасагдсан. Зөвхөн нэг оролцогч л сая төгрөгийн төлөө тоглох эрхтэй болно. 1 минутын сая нэвтрүүлэг үргэлжлэж байна. 8 оролцогч маань даалгаврыг гүйцэтгэх ёстой. Толгойд алхам тэмцэгчийг байрлуулсан байна. Толгой сэгсрэх гэдэг чинь бол ингэх юм байлж тээ. Толгой дохино гэж ярих нь зөв юм шиг байлээ. За тэгэхээр толгоёо дохино 1 минутын хугацаанд хамгийн олон дохиж чадсан 7 оролцогч маань сая төгрөгийн төлөө үргэлжлүүлэлт олох боломжтой. Хажуу тийшээ сэгсрэх юм бол тоог өгөхгүй зөвхөн дээшээ доошоо дохиж байж машин маань гүйх ёстой гэдэг нь энэ. Одоо таны толгой дээр бол 33 болсон байна тийм ээ. Таны сэгсрээд үзүүлчихтэй. За одоо ингээ 36 болсон байна тийм ээ. Тэгэхээр яа сэгсрэхээс бас шалтгаалаад байх шиг байгаа юм тийм ээ. Та зөв сэгсрэж чадах юм бол дохих тоолонд ч тоог өгнө. Буруу сэгсрээд энэ дотор нэг ураад байгаа биз? Тэрийг сайн дугуурж чадах юм бол тоог нааль гэсэн үг л дээ. Хажуу тийш одоо инкер бол жоохон тийм дотор байх юм шажиглахын шажиглал төрүүчийн дугуултаас өөр байгаа. Доош хитрхээ тонгоочих юм бол машин тоонд гүдэг үүдгийг санаа. Хитрхээ доош тонгоолгочих юм бол тоог өгөхгүй. Минутанд хий зэгсрэх үү та? Тэр ер нь 100 гараал авах хэрэгтэй л гэж байна. 100 гараал. Яг ойролцоогоор хэд байна? 130. Аа. За тэгэхээр 130 зэгсэрчүүл бол үлдчихнэ гэж бодоод л хэвчээ. Тийм ээ. Таны хувьд хий зэгсрэх үү? Өө бас нэг 100 гараал. 200 төх хүлээд. 200 төх хүлээ. Таны хувьд 150 орчлуулах. 105 а? 50. 50. За ер нь жохортлог бийтэй залуу шүү, тийм ээ. Спортоор хичээлдэг. Спорт хичээлдэг. Хичээл зүгээр л төрчихсэн юм уу? За хий зэгсрэх юм болоо. 143. За яг 143 зэгсрэх нь яах вэ? Тоо бодохгүй сарах тийм ээ. Таны бол одоо энэ хүү машин дээр 243 болцсон байна л да. Тэ? Хий зэгсрэх бол 160-аар хүргэнэ. 160. Тэр хамгийн бага 130-аа байгаа шүү дээ, тийм ээ одоогоор. Таны 159 шиг зэгсрэнэ. 150. 131 гэсэн шүү. 131 гэсэн. За тэгвэл хоёрт нь бол үлдчихэе гэж яаж байна тийм ээ. Ер нь аюул талдаа 130 131 хоёрын нэг л хасагдчих магадгүй. Хажуутлынхаа хүнээс бол одоо барьж болох өөрөө сэгсрэх гэдгийг санаарай тийм ээ. Өмнө нь бол халаас нь барихыг зөвшөөрж байсан. Дээш өсөрж болохгүй, сууж болохгүй гэдгийг санаарай. Залуучуудаа амжилт хүсье. Даалгавраагүй цаг болно. Хоёр, нэг. Цаг явлаа. Амжилт хүсье. 1 минутын хугацаанд хамгийн олон толгоогоо сэгсэрсэн 7 оролцогч сая төгрөгийн төлөө боломжтой. Хажуу талынхаа өнөөс суухгүй зөвхөн өөрөө сэгсрэх ёстой. Наран гэрлээ жоохон удаан байгаа учраас хурдаа нэмэхгүй бол хасагдах магадлал байж магадгүй. Машинд сэгсрэх тоолонд чимээ гарч байгаа. Тэрхүү чимээ явж дугарч байвал тоо гүйж Наран гэрлээ бусдаас арай л удаан харагдаад байна. Хичээгээрээ 27 секунд дотоо бүсгүйчүүдийн хувьд бол нэлээд боломжийн дохиж байна. 19 секунд дотоо 1 минут 1 сая нэвтрүүлгийн ерөнхий хэсгээр МСС Coca-Cola компани хамтран ажилладаг. 12 секунд дотоо залуучуудаа дэмжээд өг. Их зэцгээ яагаад зогсчихваа сэгсрээд байгаараа. Дээш нь доош нь 5, 4, 3, 2, 1. Цаг болоо. За, хөдөлгөөнгөө зогсож байгаарай. Яг унах чинь аа. Яг унах чинь гэж чинь. За, 131 сэгсэрнэ гэсэн оролцогч. 59 сэгсэрсэн байна. Ер нь жоохон бусдаас арай удаан харагдаад байсан. 142. Алга ташихгүй, алга таших тоолн тоог үүж байгаа тийм ээ. 167 сэгсэрсэн байна. Унах чийсэн залуу маань 99 сэгсэрсэн байна. Одоо хамгийн бага нэг байгаа лээ. 56. 114 сэгсэрсэн байна.
Хэд сэгсэр мэгчлээ? Ер нь тэгэл 150 гараад. 154 сэгсэрсэн байна. Хэд илээ? 130. 130 гэсэн. 155 сэгсэрсэн байна. 25 илээ сэгсэрсэн байна. 55 жилийн байна байна минь дүргий. За, бүх зүйл танаас айлтгаална тийм ээ. 67-оос бага байсан тохиолдолд 57-оос бага байсан бол та үзэгчдийн судлаас уух хэрэгтэй тийм ээ. Тийм ингээ нэг сэгсэрч байгаа. Ингээ 58. Ингээ 58. 138 сэгсэрсэн байна аа. Баяр хүргэе. Би дэндээс наран гэрлээ, наран гэрлээ л гээдсэн тийм. Юусе сонсоогүй арай л удаан харагдаад байлаа л да. Яг нэг хожигдсан хүн бол машины буруу гэж хэлэл буудаг л да. Одоо 60 бол болцсон байна. Энэ тоо бол асуудалгүй гүйж байгаа. Харж байна уу? Тэ? Тоо гүйж л 70-74. Удлаа гэвэл бүсгүй шүдээс одоо энийг зүйлээд 1 минус хэсрүүлэх юм бол 100. Хэрэггүй юу? Таны нүд чинь нэг л ууртаа нүд. Хэмөө дивсгүй. Үгүй ээ дээ. За за. Уг нас сая дөрөв авсан бол төлөвлөгөө байсан л байх тийм ээ. Тус чинь гутал цүнхний салонд 50% өнгөлтөгөр өөрчлөлт хийх юм бичиг олгож байна. Сайхан явах эхлэл гутлнаасаа. Танд баярлалаа. Ойн баярын минь дөргий. Хамтарч суул хүмүүстээ амжилтсэн. Сая дөрөв авуул дагуулаа яварэ гэж хант хүн байна уу байхгүй юу? Мэдж байгаа байх. Өөртөө мэдж байгаа байлгүй дээ гэж. Уран шиг лацтай ундааг тэнцвэржүүлэн эренгээр нь тогтооно. Ундааг илүү буюу тутуу усан тохиолдолд ун хаюлтай. Сайтар хэмжиж хасахгүй л дахин хийх боломжгүй. Хоцорсон нэг оролцогч хасагдана. Хоцорсон нэг оролцогч үлдсэн суух ёстой. Төрөлхийн ерөнхий ивент итгэжээр юмсаа Coca-Cola компани хамтраа ажилладаг. Энэ бол хэцүүлдэй бүсгүйчүүдийн хувьд бол жоохон гүйцэтгэхэд хэцүү байдаг тийм ээ. Зүгээр таваараа сайхан кола ундааг уух юм бол ад жаргалтай шүү ялангуяа хоолны дараа. Тэгэхээр хүмүүстэй өрсөлдөд болоор нь уухад бол хэцүү. Та хэр их уудаг вэ? Ер нь бол гайгүй уудаг шүү. Юу ууж ийх? Ундаа? Аа ундаа юу? Ер нь гайгүй нэлээ уучдаг шүү гэхээр өөр л юм бодогдоо явчихлаа л да. Уучих уу? Ер нь бол уучдаг биз дээ. Энэ ер нь бол хэцүү байх л гэж байна. Хэцүү байх гэж байна тийм ээ. Хэцүү байна гэж бодох юм бол хэцүү шүү дээ. Тэгэхдээ яг одоо нэг даун л гэж үзэн л дээ. Мэдээж хэрэг даун гэж үзэн. Одоо гурван бүсгүй үлдсэн байна л дээ. Бүсгүйчүүдээс асах уу, залуучуудаас асах уу? Хүчлээ өөртөөс нь шалтгаалж байна. Хүмүүсийн нүдийг харахад ер нь ойлгомжтой л байдаг л дээ тийм ээ. За өнөөдрийн дугаарт бол энэ оролцогч маань 100 мянган төгрөгөөр гараад ирэх байх. Эсвэл сая төгрөгөөр очих байх таа л гэж. Таныг бол ер нь гэж удаад байх юм. Юу та өөрөө юу гэж бодож байна? Мэдхгүй байна уу? Тэгээд ямар сөрслөх сайн бай. За ингэж ярих юм бол дэмий л дээ тийм ээ. Мэдхгүй байна. Би чадна, би авна л гэх юм бол чад нь шүү дээ. Тэг өнөөдөр бас бүсгүйчүүдээс бас тодорчч магадгүй л ах. Аа та гурын хин байх бол бид гурын хин ч гэж алдсан шүү дээ. Бүгдээрээ нэг сая төгрөг авах юм биш болно. Аа. Бас нэг сая төгрөг авахын төлөө л орж байгаа юм чинь. Орж байгаа юм. Төлөвлөгөө юу байгаа лээ? Хэрвээ ажичвал яах тэгэл бас гэр бүртэл зурцална да. За эхэл намлаг ярьж байна да. Тун удахгүй юу болох нь. Ингээд нэвтрүүлгийн ерөнхий ивент идэгч MSS Coca-Cola компани ундааг ууж доод ирмгээр нь тоглох ёстой. 6 оролцогч нэвтрүүлгийн өргөжлөөс 1 оролцогч үлдсэнээс өдрөөс өсөж амжилтсан. 3 2 1 Цаг явлаа. Амжилт хүсээрэй залуучуудаа. Өнөөдрийн дугаарт геологийн төв лабораторийн залуучууд маань сая төрний төлөө хоорондоо өрсөлдөж байна. Coca-Cola-г хэмжээгийн зөв тогтоож доод ирмгээр нь гуруулгын тогтоох ёстой. Гурван ундаа тогтсноор олон 3 секундын хугацаанд унаагүй тохиолдолд нэвтрүүлгийг үргэлжлүүлэх боломжтой болно. Их цэцгийн эхний ундаа тогтсон. Оюун баярын эхний ундаа тогтлоо. Дахин 2 ундааг тогтоох ёстой. Анх хоёрын эхний ундаа тогтсон. Дахин тогтоох ёстой. Үзэж та бүхэн ч гэсэн дараа дараагийн сая төрний төлөө тоглохыг хүсвэл бидний бэлтгэн явуулдаг энэ бүтээлийг хувийн видео бичлэгийн 3 бүтээлийн 4-р нэгдэлд өргөснээр дараа дараагийн тэмцээнд оролцох боломжтой. Бат эрд нь 2 ундааг тогтоосон 3-р ундаа. Их тогтсон бас 2 ундаа тогтсон байна. 1 2 3 бат эрд нь 2 үргэ. Өдрүүдийн хэрэгтэй болно. Анх хоёрын 2 ундаа тогтсон. Оюун баярын 2 ундаа тогтсон байна. За их цэцэг харамсалтай байна. Хамаг тогтоосон ундаануудаа унгаагаад хэмжээг нь өөрчилсөн байгаа. Гэхдээ
Ундаа маань баг байх тусмаа тогтох боломжтой болно. Оюун баярын 3-р ундаа. 3-р ха тогтоож байна. 1 2 3 их баяр үргэ. 1 2 3 оюун баяр баяр үргэ. За их цэцгийн үед уучраас сэгсрэгдээд 1 2 3 баяр үргэ. Анх хоёр үсрэлийн өршлөлт боломжтой боллоо. Хоёр үсгийн нэг залуу тунаж үлдсэн. Ундаа баг байх тусмаа тогтох боломжтой дуламсрэ. Хичээхгүй болвол нөгөө хоёроосоо арай хоцорж яв харагдаад. 1 2 3 оюун баяр баяр үргэ. Хоёр оролцогч үлдсэн. За хоёр оролцогчийн нэг нь хасагдсан тодорхой боллоо. 1 Ундаа баг байх тусмаа тогтох боломжтой. 1 1 2-ын 3 аа. Хоосны дараа унсан учраас одоо энүүгээр нэг кола, колон далаа боллоо. Болон дуламсрын жолгоо жоохон удаан тоолсон ч өнкрөөд байна л дээ. Тийм ээ. Хүмжээний дуг нь болчихжээ. Түрүүн нэг жоохон ухс хийцэн болов уу гэнэ боломж хэлэлт. Жоохон удчихин. Чат бат гэж дуурайх юм тийм ээ. Амар гарах чинь үү? Ярих боломж байна уу? За. Бидэнтэй хамтран ажилладаг тусчин гутал зүнхний салон 50% өнгөлтөөр үйлчлүүлээрэ. Танд 55 жилийн ойн баярын мэндийг хүргэе. 0 руу явах эрхийг бас давхар болгоё. Баярлалаа. Ингээд үргэлжлүүлэн залуучуудаа сайн дүрмийн төлөө тоглохоор болсон. Дараагийн даалгавар ямар таатай байх вэ? Одоо үйлчлүүлэх. Ижил савлгаатай 150 ширхэг салфетийг зөвхөн нэг гараараа уралдан хөвч дуусгана. Хоцорсон нэг оролцогч хасагдана. Хоцорсон нэг оролцогч хүлэгчийн суудлаас суух ёстой. Дөрмөн дээр 150 ширхэгтэй салфетик гэж байгаа. Шинэд бол 280 байгаа нэг цэцгээ. Яасан хол өшөө зогсч шүү. Чих ойртооч. Энэ бол 280-ыг та зөвхөн нэг гараараа л хөөх ёстой тийм ээ. Баруун гараараа эхэлсэн бол баруун гараар, зүүн гараар эхэлсэн бол зүүн гараар дуусна. Аны гараараа мэдээж хэрэг хайрцгийг сайтар барьж яж болно. Хайрцгийн амсрыг юурээсээ задлж болохгүй. Гараа игээ бөөнөр нь дотож болохгүй. Давхраараа гарч ирэх тохиолдол байдаг. Шудрагаар доош нь дараа дахиад нэг нэгээр нь үргэлжлүүлэх ёстой гэж тоонсор нэг л сิจгтэн үдээр хараад байсан. Бөөнөр нь гарганаа гэсэн үдээр л хараад авсаг байж. Таны хувьд бол шудраг үст дээ. Шудраг. Шудраг тийм ээ. Ер нь хідэн скултын дотор гарах бол сайнэлж үтгэв. Юусе бэлдэж үзэв бай та. Бэлдсэн л дээ. Цаг хараад. Цаг харж бэлдэж үзэв. Зүгээр л. Эдийн засгийн янз бүрийн хямрал гараагүй шүү дээ. Үгүй. Өөрчлөлт ороогүй шүү дээ. Ундаа бол бэлдэж үзсэн үү? Бэлдэж үзсэн. Түрүүн унд асгараа тарин жоох авсаа юм болчих шиг боллоо шүү дээ. Жаа сандарчлаа л. Сандарсантаа удлаа ургацсан. Багсгаад. Үгүй шүү дээ. За тоонсрын нэг гараараа л үргэлжлүүлэх хэрэгтэй гэдэг бол санаж байгаа тийм ээ. Аа мэдж байгаа. Мэдж байгаа. Аа дотор нь гараа хийчих юм бол хайрцаг маань задарчдаг, задлж болохгүй. Аа бүгдийг нь гаргаж дууссан хойноо бас үлдчихүүгүй юу гэдгээ сайтар шалгахгүй бол дотор нь бас үлдсэн тохиолдол байдаг. Нэг ширхэг үлдэх юм бол тэгээ хасагдах магадaltaй болно гэсэн үг шүү. Шүдэ амжилт хүсье. Нэг минутын сайн нэвтрүүлгийн 6 оролцогч даалгаврыг үзэх цаг орлоо. 5 оролцогч нэвтрүүлгийн үргэлжлүүлэлт орно. 3 2 1 баярлалаа. Залуучуудаа дэмжиж өгөөрэй. 280 ширхэгтэй энэ салфетийг нэг гараараа дуусгах нь хөөх ёстой. За Бат Эрдэнэ хүүд амжилттай даалгаврыг гүйцэтгэж байна. Гэтэ симрээд байвал шууд татаад гарах боломжтой. За хайрцаг сайтар барихгүй бол анх хоёр хугацаа бол алдсан. Хугацаа алдлаа гэд давхраар нь хайрцагт гараа хийж задлалтыг хатуу хориглоно. Хоёрхан бүсгүй дөрвөн залуутай өрсөлдөж байгаа. Бүсгүйчүүдийн хувьд бол асуугаар даалгаврыг үзэж байна. Дотор нь үлдчихүүгүй юу гэдгээ сайтар шалгахгүй бол үлдээ тасагдсан тохиолдлоос нилээдгүй байдаг. Их тогтох замгийн ихэнд туван сүрэн гаргасан. Их тогтох бөөнөр нь гаргачаад баяр үргийн Бат Эрдэнэ даалгаврыг үзтгсэн. Хурдан гаргаад бай, гаргаад бай, гаргаад бай. Дотор нь үлдчихүүгүй юу?
хайцгийн ямсрыг задлж болохгүй их тогтгоо. Ямар ч хэсэг хөвөөд гаргаад бай үлдсэн байна. Оюун баяра боломж бол байгаа учраас өшөө хурдаа нэмэх хэрэгтэй байна. Нэг нэгээр нь хөвж дуусгах ёстой. За анх хоёр дуусгаж гар өргөлөө. Оюун баяр гар өргөсөн хоёр оролцогч үлдлээ. За нэг нэгээр нь бол угаас тодорхой харагдаж байна. Нэг нэгээр нь гарах ёстой. Баяр үргэ. Их тогтхоо гэж. Уурлаад өвчлөө. Юу болов? Миний дотроо орчихоо тээ. Гарч ирдээ. Гарч ирдээ. Дотроо ч ойг нүн нилээдгүй л байлтай тээ. Ингээ орчихоо. Устных нь бол ингэж орохгүй байгаа бах тээ. Гайгүй. Зарим нүүр хөөнөр нь гаргаж ирээд энд бат хийд юм би. Зөндөө байна. За за боли боли. Жохон удаан харагдчих уу яа? Юу болов? Гэхдээ ер нь бол хурдны хувьд бол гайгүй лсэн. Тотал ингээл өөрөө үлдчихлээ. Тэ? Оор нүрээ дэрэс. Гүр эсвэл авч яваад яах вэ? Уура гаргал. Уура гаргуул яадаг ажил дээр очиж байгаа тэ. Жохон тшэн хийч. Ер нь бол нилэн л ууртаа л байна. Тэ? Тэгээд жохон бэлдчихэж байгаа болохгүй. Тэгээд 0 орохтой ер нь. Я бидэнтэй хамтран ажилладаг тулсан бүхний салбар 50% өнгөлтөө өөрчлөлт хийх юм бичиг сайхан явах эхлэл гутлнасаа тэгээд салфитгнасаа хаваа. Таун дижитал байрын мэд өргөе. Ингээд өргөжлүүлэн 3 залуу 2 бүсгүй. Сайн дурны хэлээ өргөжлүүлэн тоглоно ямар даалгавар гүйцэтгэе одоо үзнэ хаа. 10 оролцогч энгийн даалгавар гүйцэтгэж үе бүрээс даалгавараа гүйцэтгэж чадаагүй нэг оролцогч хасагдах журмаар тоглоно. Зөвхөн нэг оролцогч л сайн дурны төлөө тоглох хэрэгтэй болно. 1 минут 1 сая метрүүдийг өргөжлүүлж байна. 5 оролцогч маань даалгаврыг гүйцэтгэх ёстой. Ямар даалгавар вэ гэвэл залуучууд маань сарвчтай малгай өмссөн байгаа. Энэхүү сарвчтай малгайныхаа зөвхөн сарвчийг ашиглана. Бусад үед бол стеканд сойдсанд гар өрхийг хатуу оргилно. Сарвчандаа ингэж говгдож аваад дараагийн стекан руу зөөж иш оруулна. Зөөхтэй бас ихөө стеканд гар ерөөсө хурж болохгүй гэдэг санаараа оруулах үедээ гадуур нь юм уу замдаа унгаас нь тохиолдолд сойцыг авч ихний байрлалд оруулаад өргөжлүүлэн тоглох ёстой. Дөрөн сойцыг төрөөс зөөсөн дөрөв оролцогч сая төрний төлөө өргөжлүүлэн тоглох боломжтой гэдгийг сануулъя. Дахин хэлэхэд зөвхөн сарвчаар тоглох хэвээр. Ингээд таван залуудаа амжилт төсөө даалгавраа гүйцэтгэх цаг боллоо. 3 2 1 Өчтө 4 ширхэг сойц сарвчаараа зөөх ёстой. Хамгийн ихний сойцыг Оюун Баяр. За гадуур нь унгасан Оюун Баяр даалгавраа дахин ихнээс нь гүйцэтгэн. Зөөсөн боловч унгасан Бат Эрдэнэ ихний сойц, Туван Сүрэнгийн ихний сойц, гадуур нь унгасан даалгавар ихнээс нь гүйцэтгэх нь Туван Сүрэнгийн ихний сойц, Оюун Баярын юм уу ихний сойц амжилттай орлоо. Туван Сүрэнгийн ихний сойц амжилттай орсон. Их цэцгийн ихний сойц явлаа. Хийхтэй болгоомжтой байхгүй хөдөлгөөд унгах магадлалтай их цэцгийн ихний сойц явсан. Оюун Баярын 2 дахь сойц стекан дээрээс гар урж болохгүй. Баяр үргийн 2 дахь сойцыг зөөсөн Бат Эрдэнэ ихний сойц. За Бат Эрдэнэ ихний сойц бас гадуур нь унгасан Оюун Баярын 3 дахь сойц амжилттай орлоо. Баяр үргээ. Анх баярын ихний сойц явлаа. За ихний сойц амжилттай орсон Туван Сүрэнгийн 2 дахь сойц болгоомжтой явахгүй инс цэцэг замдаа унгаж байна. 4 дахь сойцыг Оюун Баяр маш амжилттай зөөлөө. Баяр үргээ. Хамгийн ихэн даалгаврыг гүйцэтгсэн Туван Сүрэнгийн 2 дахь сойц. За унгаа болгоомжтой байхгүй бол унгах магадлалтай байна. Инс цэцгийн 2 дахь сойц амжилттай орсон. Инс цэцгийн 3 дахь сойц стеканд л амжилттай орсон сүүлийн сойцыг зөөх хэрэгтэй. Бат Эрдэнэ ихний сойц явлаа. Бат Эрдэнэ бол амжилттай зөөж байгаа боловч хийх үедээ унгаачаад байна. Анх хоёр унгасан Туван Сүрэнгийн 3 дахь сойц явлаа. 3 дахь сойцыг хийснээр сүүлийн сойцыг зөөх боломжтой. Зөвхөн сарвчаар даалгаврыг гүйцэтгэн 3 дахь сойц амжилттай ор Туван Сүрэн. Их зэтгэ зөөдөө явахгүй замдаа унгаачаад байна. 3 За баяр үргээ 4 сойцыг маш амжилттай зөөлөө. 2 бүсгүй мар хамгийн ихэнд гүйцэтгсэн Бат Эрдэнэ ихний сойц орсон. Туван Сүрэнгийн 3 дахь сойц анх хоёрын
хоёр төсөөлж бас гадуур нь унсан анх хоёр. Тухайн сүрэнгийн 3 дөрөв төсөөлж. За амтай гадуур гүйцэтгэл хэтрүүлийн үйлдэл хэрэгтэй болсон. За батц. За мөн гадуур нь унгаачлаа даалгарыг. Дахи эхнээс нь гүйцэтгэх нь гар оролцохгүй анх хоёроо. Стеканд ерөөсөө гар хүрэхгүй гэдгийг санаарай. Бат эртний 2 дахь сойд явлаа. Хийх үедээ гадуур нь хийчээд байгаа учраас цаг хугацаа их алдсан. 2 дахь сойдыг зөөлсөн. Анх 2 хоёр замдаа унгаачаад байна. 3 дахь сойд. 3 дахь сойдыг амжилттай зөөлсөн. За эхэж гогцсон. За сүүлийн сойд хамран дээр тогтсон байна. Хийх үедээ л зөв хийж чадах юм бол нэвтрүүлгийн үйлчлэх боломжтой. Сайн төрөг авах нүд мүдгээ хошигруулсан байна шүү дээ. Юу болов? Замдаа унгаачаад эсвэл хийх үедээ унгаачаад байх юм тий. Яарал сандраад байна л дээ. Тийм зөвлөн боломжтой хийсэн бол батэрсник бол суулгах боломж байсан. Big Bowling Tour бидэнд тантраа ажиллаж байна. Big Bowling Tour бол тохилог сайхан орчинд бол цаг заваал зүг боловсон өнгөрөх боломжтой тийм ээ. Гурван тоглолт өнгөө тоглох боломжийг анх хоёрт бол олгож байна. Big Bowling Мишель Тви зэрэгцээ байдаг шүү дээ тийм ээ. Гурван тоглолт гэдэг бол боломж ер нь тоглож үзсэн bowling. Bowling нэг л тоглож байна. Нэг л тоглож байна тийм ээ. Техник хэрэгтэй байгаа. Хэн тийм. За тэгээ одоо очих юм бол бас багш нараас нь бас заалгуулад авах боломж bowling төвөр. Гурван тоглолт өнгөө тоглолоо гэдэг их юм чиг big bowling-ийнхээ олгож байна. Танд баярлалаа. Баярлалаа. Аан баярын минь багш хамт олонд мөн Ахмад ажилчтай 55 жилийн баярын мэндийг хүргэе. За. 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 Хоёр маань үзэгчдийн суудлаас суудлаа нийт хамт олондоо баярын мэндийг дэвшүүлсэн. Ингээд үргэлжлүүлэн хоёр залуу хоёр бүгээр оролцогч төргийн төлөө хэрэгтэй болно. 1 минут 1 сая нэвтрүүлэг үргэлжлүүлж байна. Өнөөдрийн дугаарт геологийн төв лабораторийн 55 жилийн өгөх болсон заачууд маань сая төргийн төлөө тоглож байгаа. Хоёр өсгөө хоёр залуу тунаж үлдсэн. Ямар даалгавар вэ гэвэл уртаа байгаа энэ хөт тал шивгаануудад нэг ширхэг хүзрийг л зооч чадсан тохиолдолд нэг нэмэх боломжтой болно гэсэн үг тийм ээ байдаг л да. Одоо бол дөрвийн цааш нь суулгацсан юм чинь хоёр болгайг байлгүй дээ тийм ээ. Эхлээд хинээс суулгах уу? Туван сүрэнгүү батэрт нэг үү? Сайн мэдгүй наа. Туван сүрэнг. За. Ажилтаагаа туван сүрэнг аа тийм. Үгүй ямар хэвчлэн нь сая нэг оролцогч үзсэжсэн суулраас уу. Залуучуудаа амжилт төсөй. Залгараа гүйцэтгэх цаг боллоо. Оро 2 1 цаг боллоо. Амжилт төсөөрэй залуучуудаа. Нэг шимшиг хүзрийг Шивганд зоосон 3 оролцогч сая төгрөний төлөө үргэлжлүүлэн тоглох боломжтой. Бат эрдэний үзэр ойрхоодсон боловч зоогдлгүйгээр унсан. Чигээр нь явуулж чадсан тохиолдолд үзэр бол амархан тогтцдог. Үзэр шулуухан явах юм бол амархан зоогдлоо. Үзэгч та бүхэн гисэн энхүү гүйцэтгэж байгаа даалгавруудыг төвчөргийн оюун баяр хамгийн ихэнд үзэр зоож нэвтрүүлгийн үргэлжлүүлэлт хэрэгтэй боллоо. 3 оролцогч үлдсэн. Хуван сүрэнгийнх бас нэлээд боломжийн явж байгаа боловч зоогоор нь өнгөрчөөд байна. Баяр үргээ батэрд даалгаврыг амжилттай гүйцэтгэж нэвтрүүлгийн хэрэгтэй болсон үзрийг л энхүү тал зоох хэрэгтэй.
үлдээ гэдэг нөгөө нэг оюун баяр хэлсэн чинь л ячлаа тийм ээ. Уг нь бол соёр өсгөөг авж үлдмээр л байлаа. Хэрэгсэ болохгүй юм тийм ээ. Хэрэгсэ болдгоо. Уг нь нэлийн боломжийн хід хід явсан. Тий, төгөл байгаа мөртлөө тэгэл самжцсангүй. Аа. Аа, Big Bowling гэдэг бас бидэнтэй хамтран ажиллаж байна. Аа. Бас олон хүмүүсийг ардаа хийж байгаа юм. Яаж хосоо? Тэгмээ Big Bowling төвд очиод 3 тоглолт гэдэг чинь 30 хэдэн гэсэн үг шүү дээ. Тэгмээ 1 тоглолт 10 шид, 12 шидэх боломжтой. За тэгээд Мишель төвийн Big Bowling-оор очижсэн байлгүй дээ, тийм ээ. Дум дидээд, сайхан ундааж юу суугаад цаг цаваа зөв боловсон өнгөрөх боломжтой. 3 тоглолт. Өнгөрөх тоглолт боломжийг Big Bowling-ийнхээ олон танд баярлалаа. Аа баярын мэдүүлгийг өгөнө. За байгальтайхан хамт олонд 50 дамжлаа баярын мэнд төргийа. Баярын мэнд төргийа. Оюун баяр 3. Тэг одоо үзсэн нөрхэй. 10 оролцогч энгийн даалгавар гүйцэтгэж, үе бүрээс даалгавраа гүйцэтгэж чадаагүй нэг оролцогч хасагдах журмаар тоглоно. Зөвхөн нэг оролцогч л сая төгрөгийн төлөө тоглох эрхтэй болно. 1 минут нисэх нэвтрүүлгийн шилдэг 3 оролцогч тунаж үлдсэн. Ямар даалгавар гүйцэтгэх вэ гэвэл зөвхөн маань энхүү голфийн бөмбөнүүдийг дээр дээр нь давхарлаж тогтоох хэрэгтэй. А 3 бөмбөг маань гурвал 6 талтай таст хэлбэрийн хээтэ учраас дээр дээрээ тогтох боломжтой. 3 бөмбөгөө гурвалгийн дээр нь тогтоогоод 3 секундтэй хугацаанд нураагаа өтөхөлдөлд үргэлжлүүлэн сая төгрөгийн төлөө бат эрдэнэ юм уу? Оюун баяр ерэн хин нэгтэй бол тоглох боломжтой байна тийм ээ. За тэгэхээр 2-ын эсрэг 1-ийг тоглох юм шиг байна л да бат эрдэнэ үед бол Түрүүн тугаасрын авж үлдэнэ гэсэн чинь Оюун баяр. Таир ядیں۔ Нэг лав. Лабораторийн хувьсаас амь нэгтэй байгаа тийм ээ. Тэгэхээр Оюун баяр таирын хин ч авсан ялгаагүй юм шиг биш тий? Аль нэг нь л авах хэрэгтэй. Харин. За тэгэхээр Бат Эрдэн бол ганцтай чинь ганцаардахгүй. Таны хувьд хоёулынгийн яах вэ? Тийм ээ. Хоёулынгийн нас. Танай техникийн халамнаас таныг дэмжиж хүм байна уу? Оо байна уу. Манайх нь тасгаар ирсэн. Тасгийн хэн аа нэ? Я техникийн албаныхан бол дэж хэрэг хоёр хуваагдсан байгаа тийм ээ энэ талд ч бас байна. А хими инженерийнхэн билүү хими лабораторийнхэн тийм ээ. Тийм химийнхэн бол нэлээ олоолаа байгаа шүү дээ. Нэлээ олон ч бас суулгалаа тийм ээ одоо хоёр үлдчихээд байна. Оо ахаа гэвэл ахаа суулгах нь. Ахаа. Одоо хоёр биш төрүүлээ тэнийм явуулах уу? Оо ялгаа байхгүй тий. Хоёлаа тасчих юм. Ялгаа байхгүй энэ хоёрын нэг нь л бол эхлээс суулган дараа нь 100 сая төгрөгийн тоглолтын дээр бол нэг нь үлдсэнийг нь хасчихын тийм ээ. За ингээи 3 залуугийн маань хин нь хасагдах нь тодорхой тодорхой олон залуучуудаа амжилт хүсэж даалгавраа гүйцэтгэх. Гоо 2 1 залуулаа амжилт хүсье залуучуудаа. Голфийн 3 бөмбөгийг дээр дээр нь Тогтоогоор 3 секундтэй хугацаанд нураагаар өгөхөд сая төгрөгийн төлөө тоглох боломжтой. Оюун баяр бол 2 бөмбөгийг төвөгөө тавьж байна. 3 бөмбөгийг тавих ёстой. За туваас өрн мөн 2 бөмбөгийг тавьсан 3 дахь бөмбөг. 3 бөмбөлд тавигдаад 3 секундтэй хугацаанд унааг өгөхөд сая Бат Эрдэн 2 гараараа тогтоохгүй 1 гараар бол хэцүү. Энэхүү даалгаврыг бол оруулаад удаагүй байгаа ч гэсэн 2 бөмбөгийг бүх оролцогч нь амжилттай тавьдаг. 3 бөмбөгийг бол хараахан тавьсныг бол дараагүй байна. Гэхдээ тавих боломж бол байгаа гэдгийг санах хэрэгтэй. Бат Эрдэнэ 2 бөмбөгийг тавьсан 3 дахь бөмбөг. Хээгийн зүв хараад хөдөлгөөнгөө тавих хэрэгтэй Бат Эрдэнэ. Оролцогчтой 2 бөмбөгийг тавих боломжийг олгоё. 3 биш 2. 1. 2 залуу үлдсэн. За, ширээг солисон Бат Эрдэнэ бол 2-ыг төвөггүй тавьж байсан. Туван сүрэн ч гэсэн тавьж байсан учраас боломжгүй даалгавар бол биш. Төрүүлж тавих ёстой. 100 мянган төгрөгийн даалгаврыг гүйцэтгэх. 1. 2. 3. Түрүүн ерөөсө тавиад байсан тэгэл харамсалтай байна. Үнэхээр дэмжлээ л би таны хоёрыг тавьчихж байгаа учраас таван сүргээс арай илүү тавьчих байх гэж бодсон чинь. Ширээгээс өлчлөө л да. Тэгээд тэр
Ширээгээс ялцсан тийм. Мен аль ширээн дээр бол тавьж бол чадна. Та энэ дээр тавиад байсан тийм. Хоёрыг. Тэнийс энэ дээр бол хоёрыг бол төвөггүй л тавиад байсан л та. Сая тоосор бараг залхацсан зүгээр нэг юмсан болголоо. Авлигатай тэмцрийн замын уур талд барьж байгаа Genus өөртөө цаг зав гаргаад хичээлдэрээ. За, тань тань жилийн өмнө барим энэ. За, лабораторийнхоо нийт ажилч хамт олондоо лабораторийн 55 жилийн өмнө барим энэ зүгүргээ. Тэгэхээр хоолооны өнгө бол өөрчлөгдсөн байгааг бол анзаарч байгаа. Тактикэр бол өөрөөр яриадсан биз тийм ээ? Дуусан гот яг жинхэнэ өнгө гарч ирв. Аа, тийм. Эрин дэгч л байгаа. Эрин дэгч байгаа тийм ээ? Түрэн жоохон сандраад нарийнхан болцсон байсан юм шиг. Аа, геологийн лаборатори нь бол Монголд та ганцхан байх юм болов уу? Танай лаборатори. Аа, тийм. Манай лаборатори нь олон улсад итгэмжлэгдсэн лаборатори. ISO 17025. Стандартын дагуу ажилладаг. ISO guide 35 гэсэн стандартын дагуу стандарт загварыг үйлдвэрлэдэг байгаа. Тэгэхээр ISO 35 гэж 34 гэл. Сайн ойлгохгүй байх. Мэргэжлийн хүмүүс нь сайн ойлгох байх тийм ээ. Тэгэхээр гадаадын төрх ойлгоё да. Тийм ээ. ISO олон улсын хэмжээнд л үйл ажиллагаа явуулж байгаа гэж ойлгож байна л та. Та ер нь зөвхөн мэргэжлээс өлөө бүх тайлбарлал бас давгүй болоод байна тийм ээ. За Батэрдэндээ баярлалаа. Өргөжлөлөө. Хими лабораторийн хоёр оролцогч маань тунаж үзсэн дөрвний даалгавар үзтгэж та. Ямар даалгавар үзтгий одоо үзсэн юм хай. 10 оролцогч энгийн даалгавар гүйцэтгэж өрөөс даалгавраа гүйцэтгэж чадаагүй нэг оролцогч хасагдах журмаар тоглоно. Зөвхөн нэг оролцогч л сая төгрөгийн төлөө тоглох хэрэгтэй болно. 1 минутын сая нэвтрүүлгийн 100 мянган төгрөгийн даалгаврыг хоёр оролцогч маань гүйцэтгэхээр болсон. Туван сүрэн, Оюун Баяр хоёр тийм ээ. Аа, нэг лаборатори хоёр шүү дээ. Нэг тасгийн. Дотор дотор нэг 10 тасаг нэгжтэй. Тэгээд бид хоёр болохоор химийн тасаг ажилладаг. Инженерүүд. За, хими хоёр инженер үлдсэн. Аа, нэг сургууль уу? Аа, тийм Монгол зэрэг сургууль гэсэн. Нэг анги үгүй юу? Нэг анги биш. Хими факультет, Монгол хими факультет гэсэн. Манай лаборатори ер нь баг нэг 90% нь бол Монгол зэрэг сургуульд өгсөн байх тийм үү? Аа, Мөсийн хими лаборатори. Мөсийн хими аа. Тэгээ. Тэний үед мөн хими сургуульд өгсөн. 2 жил ажиллаж байна. 2 жил ажиллаж байна. 2 жил тэний үед бич бас 2 жил. Гэхдээ өнөөдрийн дугаад бүсгүүн байх нь уу, залуу байх нь уу гэж цоодохгүй тодорхой болно. Хоёр оролцогч. Энэ хүн өндгөн хүнийг л унгаахгүйгээр тоосгонуудыг нэг нэгээр нь мултлах ёстой тийм ээ. Зөвхөн ардаас нь мултлна. Өндгөн хүнийг л дээрэс нь унгаац оролцогч 100 сая төгрөгө алдлаа гэсэн үг. Энэ бол оюуны тоглоом. Аль нь хүндийн жинд хамаарахгүй вэ гэдгийг тооцоолох ёстой. Алтаа төв гэж мэдгүй юу? Мэдний. Тий, Алтай төвийн 5 дахарт оюуны төв гэж байна. Оюуны төвөөс 200 гаруй нэр төрлийн тоглоомоос аваад тоглох боломж бол биш үү. Ингээ хоёр оролцогч маань хурд хүчин шалгасан бол одоо оюуны хурд хүчин шалгана. Хоёр оролцогч амжилт хүсье. Даалгавраа өгсөй цагаан да. 3 2 1 Баярлалаа, амжилт хүсье. Туван сүрэн даалгаврыг өгсөлтөөсөө оюуны тоглоомоор хоёр оролцогч маань 100 мянган төгрөний эзэн болох уугүй юу гэдгээ шийднэ. Оюун Баяр жоохон болгоомжтой байх бол хамаагүй хурж байна. Аль нь хүндийн жинд хамааралгүй гэдгээл тооцоолох ёстой. Маш эвгүй байрлалаас унгаасан оюуны тоочроос яар сандардгүй оюуны ашиглан даалгаврыг өсгөх ёстой. За, доотод мэдээлэлээр хүндийн чинь хамааралгүй учраас унгаас Оюун Баяр дитадын тоосыг унгаалаа. За, унгаалаа. Мэдээлэлээр хангалттай олон боломж бол байна. Туван сүрэн даалгаврыг амжилттай гүйцэтгэлээ. Үзэгч та бүхэн ч гэсэн Алтай төвийн 5 дахь байрлах оюуны төвөөс бүх тоглоомуудыг худалдаа аваад гэр бүлээрээ найз нөхдөөрөө цагийг зугаатай өнгөрүүлэх боломж бий. 200 гаруй нэр төрлийн тоглоом уртлаад гэж байна. За, Оюун Баяр даалгаврыг гүйцэтгсэн. Хаваас гүйцэтгэж байна. Амжилттай гүйцэтгсэн. Оюун Баяр даалгаврыг гүйцэтгэлээ.
нүх нүүдлгүй л болох ёстой гэдгийг оролцогч маань сайтар мэдж байгаа. За, дэлгүүрхан даалгаврыг үзлээ. Оюун баяр. Даалгаврыг үзсэн. Спонсор ингэж. За, доод талаас үлдсэн болгоомжтой байхгүй бол за даалгавар амжилттай үзүүлээ. Гэтэ боломжууд бол зөндөө байна. Оюун баярын ээлж. За, доод талын тоосыг түлхэж даалгаврыг үзсэн. За, даалгаврыг спонсорн гүйцэтгэж чадлаа. Оюун баярын ээлж. За, хамгийн доод талын тоосыг төвөггүй түлхээд даалгаврыг үзсэн. Би талд нь сууж байгаа хүн маш хөнгөн сууж байгаасаа төлөв төлөйд л уу магадлалтай. Хүндийн жин хаана байна вэ гэдгээ тооцоо. Коосрын даалгаврыг үзсэн. За, доороос төлсөн. За, амжилттай даалгаврыг үзтгэлээ. За, мэдээж хэрэг өрсөлдөгчтэй бэлэн хоол бэлдээ учраас даалгаврыг амархан гүйцэтгэсэн. За, доод талаас хөдөлсөн. За, амжилттай даалгаврыг гүйцэтгэсэн. Оюун баярын ээлж. Нилээ удаан харсан учраас тооцоолсон байгаа бас найдаж байна. Оюун баярын ээлж. За, зүр уурлаа төлхөө ичв яач вэ? Яа, уг нь энд энэ минь дэ уг нь хамаарлахгүй байх л гэж боддог. Хамаарлалтаа олцсон уу? Хоорондоо зууралтцсан байна. Хол нь өнгө өөр болцсон байна. Нүд мүд дулаацсан байна уу? Бидэнтэй хамтран ажилладаг Жэнэ сургалтын төв. Англиад Япон хэлээр сонгоод 50% өнгөлтөөр суралцаарай. Өөртөө цаг зав гаргаарай. А төгс төгөлдөр мэднэ гэвэл хин нэгэнд бас өөх боломж байна. Нэр бичсэнгүү. Бидэнтэй хамтран ажилладаг MSS Coca-Cola компани гарын бэлгийг бас өдөр хоёрт өгсөн гэж танд агуулгатай танд баярлалаа. Та баярын мэнд төргий. Геологийн төв лабораторийн нийт хамт олондоо геологийн төв лаборатори үүсэн байгуулагдсан 55 жилийн өмнө баярын мэндийг хүргэе. Хүргэе. За. Таны үйлчлэлтэй суулгаараа суухыг хүсэж байна. Баярлалаа. За, мэдээж хэрэг нэг албаны хоёр юм чинь тийм ээ. Айл нэг нь лавх хэрэгтэй 100 сая төгрөг одоо тань болсон. Баяр хүргэе. Нэмэлт даалгаврыг гүйцэтгэх ёстой. Нэмэлт даалгаврыг 1 минутын хугацаанд гүйцэтгэх. Хэрвээ даалгаврыг амжилттай гүйцэтгэж чадсан нэмж 900 сая төгрөгийг авах боломжтой юм. Ингээд тухайн сурын амжилт төсөөд ямар даалгавар өгөхөд одоо үүсэх юм бэ? Тэнийд бол балетчин гээд байгаа тийм ээ. Өнөөс нэг үзүүлээ тийм. Сүрэн болсон ямар даалгавар гүйцэтгэх вэ гэвэл миний гарч шугам байна. Шугамыг бол энэ үзүүрээс нь барих хэрэгтэй тийм ээ. Үзүүрт нь тулгаж байна. Аа, яах вэ гэвэл энд байгаа бөмбөгнөөс та аваад үзүүр дээр нь гарынхаа үзүүр дээр тавина тийм ээ. Эндээс ингэж өнкрүүлж өнкрүүлж явсаар хагаад энд нэг цоорхон нөх байгаа. Цоорхон нөхөн дээрээ бөмбөгөө тогтоогоод дахиад явуулна. Хоёр удаа л эн дээр тогтсон тохиолдолд та нэмж 900 сая төгрөгийг авах боломжтой. Энэхүү даалгаврыг гүйцэтгэхэд
сая төрний эзэн болсон оролцож байгаа учраас боломжгүй даалгавар бол биш. Гол нь 1 минут 1 сая гэдэг байгаа шүү дээ. 1 минутын хугацаанд та өөрөө өөртөө өрсөлдөх ёстой. Ингээд туван сүрэн дамжилт төсөөд даалгавар үүсгэх цаг болно. Амжилтсэ. Горо, хоёр, нэг. Баярлалаа, амжилт төсөө. 100 мянган төгрөний эзэн туван сүрэн болсон. 1 минутын хугацаанд шугамны үзүүлж байгаа нүхэнд 2 ширхэг бөмбөгийг оруулж чадсан тохиолдолд нэмж 900 мянган төгрөгийг авах боломжтой. Хугацаа бол хангалттай байгаа учраас яар сандралгүй даалгаврыг үүсгэх ёстой. Нэмж 900 мянган төгрөгийг авах уугүй юу гэдгийг зөвхөн танаас өөрөө шалтгаалan 37 секунд дотор хугацаа бол хангалттай байна. Энэхүү даалгаврыг үүсгэхэд сая төгрөгийг авсан оролцогч байдаг учраас боломжгүй даалгавар бол биш. 27 секунд дотор хоёрхан бөмбөгөл үзүүлж тогтох ёстой. Эхний бөмбөг явлаа. Ойр хойдсон 29 секунд дотор байна. Өнөөдрийн дугаарта геологийн төв лабораторийн жилийн өгөгдлөлийн залуучууд маань сая төрний төлөө тоглосон хуван сүрэн 100 мянган төгрөний эзэн болсон 7 секунд дотор 5 4 3 2 ихнийх тогтсон 2 дахь бөмбөг харамсалтай байна. 1 минут 1 сая нэвтрүүлгийн өнөөдрийн дугаарт 10 залуу өрсөлдсөнөөс геологийн төв лабораторийн химийн инженер Туан Сүрэн 100 мянган төгрөний эзэн боллоо. Харамсалтай нь 900 мянган төгрөний нэмэгдлийг гүйцэтгэж чадаагүй учраас энэхүү мөнгө эрт 7 өдрийн үзэгч таних болох боломжтой юм. Та бүхэн уран бүтээлийн 4-р нэгдэлд тандараа. Ингээ геологийн төв лабораторийн 55 жилийн хойг нийт алба агстна баярын мэндийг хүргэе. Ингээ үзэгч та бүхэн жигсэн эрт 7 өдөрт сайн төгний төлөө тоглох боломжтой. Сайхан амраараа эрт 7 өдөр хүртэл баярлалаа.